бурхны хилдгий хүмүүс анхаарахгүй байсан ч Есүсийг даадаг гэгд хүмүүс дээр хэлхий хүсээр байдаа. Есүс үлэмдэр бууж ирхи нүдэрэ харах үе зөв байдлын нар нийтэд үзэгдэх үе байна. Есүс бууж ирхи хараа сэтгэл чин догдож болгоч эн чиний там шийтгүүлэх мөч гэдгийг мэдээрэй. Энэ нь бурхны өдөр төлөвлөгөөний төгсөлийг зарлаа. Бурхан сэнийг шагна. Эргэж ирэхдээ